Би болохоор Стоны сонголтонд бас нэгдэд очиход бүлгэсэн. Шүтэн гэдэгтэй. Эсвэл одоо хоолоо шаарцсан болоо гэж бодож сонгосон. Намаг ер нь өнгөтэй үедээ яг манай найз хэдэл нөлөөлчихлээ. Найз охтууд маань маш их тасалж дэмждэг. Хамтдаа хувцсыг маань сонголтдог. Хамтдаа дуугийн маань бас сонголтдог. Мондог сайхан найз нэртэй юм дээ. Дуучин болно л гэж ер нь байнгын л боддог. Боцсоорч явж байгаа. Тэгээд одоо тэр хэрэгчүүдэд явж байна. Энэ тэмцээнд тэгээд амжилттай оролцсон. Тэгээд цаашид бас миний хийх зүйл бол зөндөө их байгаа. Дууг дуулах гэж хүрсэн гэж бодож байгаа J'ai décidé de pardonner les égaux qu'on t'a fait à trop s'aimer. D'accord, la petite fille en moi souvent te réclamait, presque comme une mère, tous mes bordés me protégeaient. Je t'ai volé. À bout de mon terrain, je vais crier. Je t'aime, je t'aime. Comme un fou, comme un soldat, comme une star de cinéma. Je t'aime. Je t'aime comme un loup, comme un bavard, comme un mort que je ne suis pas. Tu vois, je t'aime comme ça. D'accord, je te conviens, tous mes sourires, tous mes sourires. Сургуулийг 2009 онд төгссөн. 2009 онд төгссөн. Дуулачин анги. Дуулачин ангийг сонсгодож л байна. Тайвлттай хоолоо байна. Мэдээгүй би бол нилээд эргэлзээд л байна л да. Яалтч биш үү? Тайм гэдэг энэ үгийг бол хүний сэтгэлийн бас нэг хүний дотроосоо бас нэг тийм сэтгэлийн
юу гэмтэй орилж байгаа бас тийм бүсгүй хүний тийм үг юм болов уу гэж би бодож байна. За дараагийн шатанд миний үед бол заа үзчихье. За тэмцэлч тэмцэлч. Баярлалаа. Үрэн дэж хөө. Чи дөрөвний хятадтууд болоод ирсэн үн тээ. Аа. Тэ. Аа. Түгэл. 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 Тэ. Үнэхээр сайн байна. Тэр хятадтуу баг чамаг хасуулт гэсэн гэтгэж их сонирдод уусан тийм ээ. Их сонирхолтой байсан. Харин сонирхолтой. Тэ. Гамши. Тэгэхээр зэрэг би шоунд тэнцүүлнэ. Чи одоо дараагийн яаж юм? Дахиад дөрөвний их өрөөсөн одоо өөр. Одоо дахиад өөр. Тийм ээ. Хүчтэй л жоохон сул бай. Дахиад нэг жоохон юм жоохон задраад өгсөн бол их гоё байх байлаа. Гэтэ яах вэ? Ер нь бол боломж өдр дэшээ гарч байгаа, буцаж бууж байгаа гэдэг бол их хэвтэй. Итайхан. Яах вэ гэж их таатай догтлуулж байгаа. Тэгэд боломж юм. Гэтэ бол надад энэ шатны таалдлаа. Баярлалаа. Зя. Сэвэн нь. Сэвэн. Би бол санал огт нийлэхгүй. Дөрөн шүгчлээс уучлалтгүй. Гэхдээ би бол огт нийлэхгүй санал. Хамраараа амьсгаа авах тэр суур мөр бүх юм чинь сургуулийн төгссөн л бол тэр бүх зүйлээ үлдээх ёстой. Энэ бүх байдал бараг үнэхээр хэцүү. Би бол таныг үнэхээр тэнцээ чадахгүй. Тэгтээ яг оогийнхаа конкурсын журмаараа дөрмөрөө тэнцэж байгаа. Хэрвээ та дуулачийн ангийг төгссөн хүн бол энэ бүх байдлыг бол авдаж болохгүй шүү. Маш анхаарал даргана. Өссөн. Өссөн байна гэдгээр чинь жаршаа. Should I?